За, сайн байцгаана уу? Сүүлэн болоод эргээ өрөөд ирлээ. Йоо, дөрөв нь овдод байж байгаад ашгүй нэг юм дөрвөн нутагт ирлээ, усад ирлээ. Тэр нөгөө дөрвөн бичлэг дээр гарсан миний юм нөгөө унтчихсан. Тэгээд нөгөө нэлээн миний хоолой өмнөхөөс амар сайн болсон. Тэгээд нэг юм багада ийм юм тэгээд замаа нагсаг цагаан сарын нийтийг ингэж тассан байна. Тийм ээ. Ийм тэжгүү тассан байгаа сте. Болж байгаа сте, боломжийн байгаа сте. Эндээс илүү яаж тасах юм? Тэгээд манай гэрийн ажил нэг иймэрхүү гоё юм да. Тэгээд ийм альбом зураг мураг үзээл. Ийм альбом үзээл энэ орон зай гээд нэг ядаргаатай охин байдаг. Ийм мухраа гээд нэг ах байдаг. Энэ манай нэг хамаатны эгч. Энэ манай нөгөө гэр бүл. Үгүй, энэ манай гэр бүл биш. Энэ нөгөө хэний гэр бүл, Маги ахын гэр бүл, энэний эм зөвөн бацааны өвөө юм байхгүй юу? Тэгээд энэ манай гэр бүл энэ дээр нэг жоохон би аваад хийсэн юм шиг гарсан байгаад маяглаж байгаад манай дугаангүй гарсан. Тэгээд нэг юм суурьтай энэ одоо удахгүй нэг усанд явчих гээл. Одоо тэгээд удахгүй нөгөө нэг юм даварцсан бацаан гэдэг юм бандин дотор очино. Нэг тиймэрхүү явдалтай байж энэ та. За, яг одоо юу хэд болж байгаа юм бол дөө? 4 болоод байгаа юм биш үү дээ. За, би өөрийгөө харуулъя. Сайн уу? Миний хоол таны жоохон солимголц юм аа. Би ингээд хөөмөлөөд байдаг байхгүй юу? Би багадаа энэ чипс гэж тодорхой мэддэг гэж байсан шүү дээ. За. Миний сөглөг хоолой гэдэг сувгийг дагаарай. Баяртай guys. Хайртай шүү. Bye. Subscribe дараарай. Subscribe дарвал би л урам гээд part 3 мөр хийгээ явна за, баяртай.